20 минут үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эсгэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочныг иргэн батулзii гэдэг танд орой минь төргий. За 2016 оны 8 сарын 5-ны өдөр Төв аймгийн Аргалант сумын хөшөөтийн 2 дугаар багийн нутаг дэвсгэрт автомашины ослоор нэг гэр бүлийн 7 хүн газар дээрээ амиа алдсан аимшигтэй хэрэг гарч монголчуудыг зочролд оруулсан. За үүнээс хойш 2 жил өнгөрсөн. Энэ хооронд харамсалтай нь энэ хэргийг Төв аймгийн прокурор 3 дахь удаага хэрэгсэхгүй болгоод байгаа. Тэгээ энэ талаар бид ярилцахаар хохирогч Бат-Өлзийг студид урьж ирүүлсэн. За нэвтрүүлэг битүүрийн ярилцлага эхлэхийн өмнө манай редактор Пунсал Дулмын бэлтгэсэн нэгэн жижигхэн бичлэгийг үзүүлчихэд тэгээд хоёлаа ярилцлаганд орё доо. Яг одоогоос 2 жилийн өмнө буюу 16 оны 8 сарын 5-ны өдөр болсон ослыг та яг хизэн мэдсэн бэ? Би 16 оны 8 сарын 5-ны авто ослыг нэг 9 цаг өнгөрж явахад надад манай том хүргэн уцаар хэлсэн. Ээжээ пүсээ жоохон нэг машинтай шүрэгч гинэ. Тэгтээ гайгүй гэж хэлээд уцаа тасалсан. Тэр гэртээ урд гэртээ байжсэн чинь дүүгийн хүүхдээ орж ирсэн. Хаалга тогшоо. Тэгээд яасан бэ гэсэн чинь юу болов гэсэн чинь пүсээ ихч машинтай шүрэгч гинэ. Таныг хүрээд ир гинэ дуудлаа гэсэн. Тэгэл би наашаага явж ирсэн чинь орбит дөхөөд ирсэн чинь орбит руу явахгүй эмээлт рүү тийшээ явна тийшээ хүрээд ир гэж. Гэхдээ энэ одоо яаж байгаа юм болоо тийм л зүрх явуулсан багт. Тэгээд дотроо бас нэг жаахан юм бодоод тэгээд машинтай явсан усууд одоо яг хаа саад тэр болоод ах уу гэж бодоод дотроож бас нэг битчтэй гэж бодсон. Арай өнгөрчнө гэж бодоогүй өдрийгээ. Тэгээд дөхөж очиж явсан чинь ийм уу гэж цөмөр ийм уу гэж над ийм гаргаж өгөө зүрхнээ ийм уу гэж даралтны ийм уу гэж болох. Тэгээд оо гэхээр хүмүүстэй зөрөөд явах уу гэж одоо би баахан над ийм өгвөл тэгэл очоод ингэсэн чинь нэг амар гэрэл мэрэлтэй юм. Тэгэл нэг орой би тэг чинь нэг 11 эмгийн үед очсон байх л гэж бодчих. Эмгийн машин дотор хүн байна уу? Эмгийн машин руу яв хүн байна уу гэсэн чинь манай ах тэгсэн байхгүй. Бүх юм дууссаа одоо бүн байхгүй. Тэгж хэлсэн. Тэгэл би мэдхгүй. Нэг мэдсэн өглөө гэртэл ирчихсэн. Манай хүргэний хаав ээж хоёр нь манай худууд энэ хот ингээд байж гин. Тэгээд манай охин энэ байна. Тэгээд охины одоо хүргэний 2 хүүхэд. Манай хүргэний 2 хүүхэд. Том нь жижиг нь бага нь тэр байна. Энэ 4 настай тэр 3 настай. Тэгээд охин жилийн жилтэл явдгийг, байнга л явдгийг, өвөлж явдгийг, цагаан сарын шинийн 1-нд явцгаачдгийг. Дандаа л явд. Тэр охин чинь манай худын охин байгаа юм. Тэгээд тэр 3 сартай манцууд хүүхэд. Тэр охин ингээд ер нь л нэг ёсны салгаад үсгэд 3 гэр бүл. Аваад үсгэд 1 гэр бүл байхгүй энэ усууд чинь. Аав ээж нь хүүхдүүдэд дагуулж л явахгүй. Би тэгээд 3 гэр бүл гэж ярьдаггүй байхгүй би 1 гэр бүлийн хүмүүсгээр. Цагдаагийн хүмүүс одоо би сая нэг арай чамаа нөгөө хохирогчоор надыг оруулахад та ганцхан охин дээр хохирогчоор ороороод гэсэн. Би тэгээд гайхчихсан. Би тэгээд тэр тийг хэлж байгаа хүмүүсийн урдаас би юм хэлээд яах вэ? Маргаад яах вэ? Зүрхээ цэцрүүлээд шалгандаг, чичирдэг би бүрстэ тэр тэнд очиод байдаг. Хүчээ бараал гарч ирдэг. Тэгэл гарч ирэл баах юм уужл очдөг. Би нэг ч юм уудаггүй. Би нэг ч эмнэлэгт хэвддэггүй. Би бүр хэлэх үг болтохгүй юм бүр ингээл бодохоор л өстой нэр дээшээ тэнгэр доошо газар хатуу гихчээр энэ хүмүүсийг нэг миний өр сэтгэлийг юм зөөлөдлөөд өгөөч. Энэ хүмүүсийг ирээд уучлалт гуугаач. Би тэгж л хэлнэ. Би энэ хүмүүс ирээд уучлаараа ийм боллоо ингэчлээ. Би ингэсэн бол хаалган дээр ирээд хаалга зохиод ингэсэн бол би үдээд би ингэж явахгүй штэ. За ийм хэрэг болсон. Харамсалтай нь энэ хэрэг одоо 3 дахь удаага Төв аймгийн прокурор дээр хэрэгсэхгүй болоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хэрэгт одоо хэнийг буруутай гэж үзээд байна?
энэ хэрэгт 16 оны одоо 8 сарын 5-нд болсон хэрэгт манай өнгөрдөг охины юм буруутай гэж үзэж байна. Манай өнгөрдөг охинд хэрэг нээгээд нас орсон охинд минь хэрэг нээгээд 2 жил явж байна. Тэгээд би одоо өөрөө сайн мэдэхгүй байна. Энэ одоо өнгөрсөн хүнд одоо хэрэг нээгээд явтын болов одоо яадаг юм бол би бол гайх чинь өөрөө их хүний хувьд бол одоо өнгөрсөн хүүхдээ би нэг хэрэг нээлгээд тэгвэл хэрэг нээгээд ингээд явж байгаа бол тэгвэл одоо өнгөрсөн үнийг бүр ингээд ялчихгүй яасан тийм ээ тэгжил бодож байна. Ер нь шууд яригдیں۔ Төв аймгийн цагтаа прокурорын газар манай хэрэг дээр одоо 2 жил ажилласан байгаа. Тэгэхэд одоо ийм 3 удаа хаасан байтгий. Одоо 3 удаа хааж байгаа байхгүй юу? Хэрэг аваад одоо 2016 оны 3 сард хаасан инхмаа прокурор, 2016 оны 6 сард Эрхэн баяр прокурор хаасан. Одоо 2018 оны 8 сарын 9-нд ууган цэцэг прокурор хааж байна. Ууган цэцэг нь оюун цэцэг прокурор. Ууган цэцэг. За тэгэхээр энд прокурорын одоо хэрэгсгүй болсон 3 тогтоол надад байна л да. Гэхдээ хоёлаа энэс өмнө одоо үзэгчтэй ойлгомжтой болгохын тулд зарим нэг асуудлыг тодруулж ярилцах хэрэгтэй. За нэг гэр бүлийн 7 хүн ингээд Ослоор газар дээр нас урлаа гэдэг аимшигтай мэдээлэл цуцгдсан. За энэ хэргийг үйлдсэн байж болох үс Ослод оруулсан жолоочийг иргэн сурвалжилж байна гэд улс даяар зарласан. Тэр хүн 1 жилийн дараа баригдсан гэж сонссон. Үнэн үү? Тэр хин гэж хүн байсан юм бэ? Тэр нэг ОН9 8558 гэсэн дугаартаа цэцэг шагдар гэсэн шижигтэй одоо ингээд хэргийн газраас зогтсон байдгийг. Манай хүүхдийг нэгдүгээр игнэгээр явж хат одоо Арангаа хашаад сумаас Улаанбаатар хот руугаа ирж байгаа шүү дээ манай охин чинь. Нэгдүгээр игнэгээр 4 урсгалтай зам байгаа юм. Тэрний 2 дугаар игнэгээд энэ цэцэг шагдар явж исэн байгаа юм. Тэгээд явж ирснээр манай хүүхдээ зэрэгчиж ирснээр баруун гар тал руугаа ингээд хамрын шүрхэн шахаад тэр улаан тоосгон байшингийн найр шир авдаг тоосгон байшингийн урдд зогсоод тэгээд тэр цэцэг шагдар чинь зогсонгууд нөгөө манай машин ийшээ өнгөрөөд аргагүй байдалд орсон машиныг одоо Улаанбаатараас гарч яваа зүүн баруун тишээ гарч яваа 200 урсгалаас гэсэн 200 Баатарсүрэн гэдэг жолооч одоо замын хой тал руу авч гисэн байдгийг маш их хурдтай одоо араас нь явжсэн гэрч 120 цагийн 120 милийн хурдтай явсан гэж гэрчилсэн байдгийм байлээ хэргийн материал дээр. Тэгээд тэр цэцэг шагдрыг тэр яг шахаад ингээд шахаад тэр улаан тоосон байшингийн уртад зогсож явахт урталт яг зогсонгууд тэр нөгөө харсан гэрч байгаа юм. Тэр харж исэн гэрч яг шахаад ингээд зогсож явах нь яг би 2 нүдээр харж исэн гэрч хэргийн газар дээр байна шүү дээ тэр гэрч чинь тэг чинь тэр нөгөө цэцэг шагдрын эхнэр нь бууж ирээд чамайг хэрэггүйгээд байсан биз хэрэггүй гэсэн биздээ хүн амьтаа алаа хийчлаа гэд ингээд орилож чарлаад исэн. Нөгөө гэрч очоод та арьс өгөх гэсэн юм уу маах өгөх гэсэн юм уу гэсэн чи үгүй юу ч өгөхгүй. Тэгээ яаж байгаа юм бэ та амьтны үрсад алаа хийчлаа шүү дээ хүүхэд битээ байгаасаа гэд. Тэгээд ингээд чэзэр ингээд цогсон гэж байгаа байхгүй юу. Имэйлт орчимд болсон. Тийм имэйлт тий. Тэгээд тэр цэцэг шагдар тэр нөгөө замын тэр манай хүүхдийн машин пүрүстэй манай хүүхд чинь тэр пүрүс дээр гүгэд отсон гэж очиад туслах шиг тусласан юм уу жоохон байж байгаа туслах шиг болсон гэж гэрч тэгдэг юм байлээ. Тэгээд хитрхи гал гараад нэлээ их дүрлцээд унахаар нь тэр зүгтад явсан байсан. Замын уушгаа даваад. Тэгээд тэрнээс хойш тэр хүнийг иргэн сурвалжилсан тийм ээ? Иргэн сурвалжилсан. Иргэн сурвалжлаад тэр одоо тэр өдрөөс нь одоо тэр өдрөө нь тэр гэрч тэгж юу яхад ууган цэцэг прокурор, ууган цэцэг байцаагч энэ хэрэг дээр ажилласан байгаа юм. За энэ ууган цэцэг байцаагч одоо ингээд нөгөөдгийн машин шахсан гэдгийг одоо тэр гэрчийг эхэлж тэр хэргийн газар байцаалт авсан байдгийг. Тэгээд байцаалт аваад тэгээд тэр орой одоо энэ хэрэг дээр одоо
замын цагдаагийн 3 дугаар хэсгийн баг бүрэлдэхүүнүүд ажилласан байгаа шүү дээ. За тэгэхээр хоёулаа ингээ. За хохирогч нарын тэ 7 хүн сууж явсан машин 1-р игнэгээр явж байсан. А цэцэг шагдар гэдэг ланттай жолооч 2-р игнэгээр явж байсан. Хот руу явж байсан тийм үү? Гүйцэж төрүүлсэн машин одоо эсрэг урсгал руугаа өнхөрж орсон. Тэгэхээр эсрэг урсгалаас ирж ирсэн ланд машинд мөргүүлээд тэгээ бүр цаашаа ингээд шидэгдээд хурд хүчин нөгөөд одоо маш их хүчтэй шидэгдсэн байгаа ингээд овоолаа ийдсэн байгаа байхгүй юу ингээд тэгээд тэрнээсээ бол гал гарсан. Тэгээд амьд хүмүүс ингээд ойрлолтод амь дээр шатсан байгаа. Тэгэхээр одоо ингээ хоёулаа үзэгчдэд ойлгомжтой болохын өмнөөс нэг нэвтрүүлэгт хэрэгэлсэн графикийг бид нар авчирсан байгаа. За энэ дээр яг машин яаж осол болсон байж болох уу гэдэг графикаар үзүүлсэн байгаа. За график өгч. За ингээд яг л ийм л юм болсон юм. За ингээд яг 2 дугаар игнэнээс орж ирж байна тий. За 2 дугаар игнэнээс орж ирлээ. Өмнөр нь ороод тэгэнгүүт эсрэг урсгалаас ланд мөргсөн гэдэг ба шүү. За тэр. За ийм осол болсон гэдэг байгаа. Тэгээ бид нар тухайн газар бас яг тэр хэрэг болсон газар дээр очиод гэрчээ этгээдээс нэг жижигхэн ярилцлага авсан байгаа. Тэрийг бас үзүүл. Сарлж ирсэн. Тэгээд шууд ингээл нөгөө шахаж орж ирэл нөгөө пүрүс нонголцоор ийшээ өнгөрөөд тэгээ урсгал сөрөөд нөгөө урсгал сөрсөн жиптайгаа мөргөлдөө цаашаа жалах руу унсан. Тэгэл оглоо тэгэл шатаал тэгэл яасан. Пүрүсийг шахаж орж ирсэн жип хэр хурдтай явж ирсэн бэ? Ер нь амар хурдтай явж ирсэн. Амар хурдтай яваад тэгэл манай байшин руу очиж зогссон. Ховд энд камер байсан уу? Камер байгаагүй. Нодлонгоос тавигдсан. Та тэр жолооч нартай уулзсан. Уулзсан. Ард нь нэг том охин явж исэн. Тэгээд чи ихнэр нь тэгэл уйлал гэсэн амар уйлал гэсэн. Тэгэл чи яаж байгаа юм бэ гэж нөхрөө бас загнадсан. Тэгэл би очиод та хүн алчлаа штэ та ямар балан юм максим чинь тэгэл тэр ах бас тэр ах нэлээ шоконд орчихсон. Тэгэл юу тэр машин руугүй пүрүс руугүй гэл явсан ш. Тэгээд очиод аврах гэж нэлээ утсан. Тэгээд бүр нэлээ шатаад нөгөө хүмүүс нь тэгээд бүр болохоо исэн чинь машинаас угаал тэгэл иш уул даваал явсан ш. Багшаа тойроод одоо ингэж яваад тэгээд яг тэр замаар л тэр замаар нэг нодлон яв 2 жилийн өмнө явдгүйсэн. Одоо энэ жилээс л машинууд амд яваад хүмүүс ер нь бичлэг амар зогсоо зэггүй бараг 300 машин зогссон гэж хүмүүс яриад байгаа байхгүй манай их хүртэл 300 машин бараг энэ чинь зогссон. Тэгэл ингээл хүмүүс бичлэг ерөг хийжсэн. Ер нь гэхдээ замир нэгэн фейс дээр тавигдсан мэн гэсэн. Яг олон нийтийн юун дээр тавигдаг болохоор л сайн мэддэхгүй байх. Ер нь манай нэг найз охин хэлжсэн. Гэхдээ яг аль юу ямар нэртэй хүн байсан гэдгийг нь асуугаагүй. За ингээд Прус маркийн машиныг осолд оруулж болох хуйцаар шахсан машин бол 8558 ОНС дугаартай, улсын бүртгэлийн дугаартай цэцэг шагдар гэдэг хүн жолоодож явсан гэж байгаа. За энэ хүн бүхэл бүтэн 1 жилийн турш иргэн сурвалжлагдсан тийм ээ. Тэгсэн. Иргэн сурвалжлагдаад олсныхоо дараа энэ хүн замын хөдөлгөөний дүрм огт зөрчөөгүй гэдэг одоо энэ прокурорын хэрэгсгүй болгох тогтоол дотор байна л да. Нара улсын дугаартай тээврийн хэрэгслийн жолооч цэцэг шагдар нь Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн залд зөрчөөгүй байна. Уг зам тээврийн осолд нөлөөгүй гэж үзв. Тэгээд цэцэг шагдар нь Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн 2-ын 3, 7, 10 дугаар зүйл заасан заалтыг зөрчсөн үйлдэл тогтоогдохгүй байна гэдэг ингээд прокурор дээр ийм одоо тогтоол гаргаад хэрэгсгүй болгочихжээ хэргийг. Тэгэхээр бүтэн 1 жилийн дотор ирэн сурвалжилж байхдаа та нарт ямар нэгэн байдлаар мэдэгдэжсэн нь бид нар одоо ингэж хайж байна, тэнд ингэж явж байна гэж цагдаагийн байгууллагаас яг нөгөө хөдөө орон нутг руу одоо хүсэлт өгөөд хайж ийн гэсэн. Миний бодлоор бол одоо энэ камерыг ер нь их шүүгөөг байдгийг. Камерууд нь одоо дандаа дутуу. Би бол одоо энэ хэргийн газар одоо машин зогтсон гэж байна шүү дээ тэр өдөр. Тэгэхээр чинь одоо энэ цагдаагийн бие бүрэлдэхүүн 3 дугаар хэсгийн жижигэрэн бие бүрэлдэхүүн оцсон сонго айрхан дүргийн. Тэгээд эднэр одоо араас нь ч бас тэр уул даваад явсан гэхэд тэр гомс сүрэмжав гэж цагдаа явсан байдгийг.
Тэгээд нэг машин олж ирсэн байдгийн тэгээд тэрийг хэргийн материалч бас хийгээгүй л гэдгээ ижлэхэн өнгөтэй машин авчраа тэгээд хэргийн материалд бүрдүүлээгүй байдаг юм байлээ. Монгол улсын замын хөдөлгөөнд оролцож байгаа машинууд бол маш их олон камерт одоо бол Монгол улс өмнөшгөө биш болсон маш олон камер тавьсан. Дээрээс нь бүртгэлийн сан гэж бол одоо мундаг зүйл байгаа сэр дугаараар. Гэтэл сэр дугаар нь байгаа эзэмшигчийн нэр байгаа ийм машиныг бүтэн нэг жил хайгаад олдгүй ийм цагдаагийн байгууллагын ажилчид байгаад байгаа байхгүй. Тэгэд энэ дэр бас нэг сони юм би үзэгчдэд үзүүлмээр байна. За талигаач дээр эрэг үүсгэсэн байна. Энд пүрэв сүрэн гэвчсэн. Пүрэв сайхан тийм нэр нь. Пүрэв сүрэн 2016 оны 8 дугаар сарын 5-ны өдрийн 20 цаг 10 минутын орчим Төв аймгийн Аргалан сумын Хөшөөтийн 2 дугаар багийн нутаг Хүй 7 худаг гэх газарт 7240 ÖБУ улсын дугаартай Toyota Prius 20 машиныг нэг жолоодож явахдаа Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн 8 дугаар бүлгийн 8-ын 4-ийн эсрэг хөдөлгөөнтэй дөрв буюу түүнээс олон игнэгээр зорчдог замд эсрэг урсгал сүрхийг хориглоно. Мөн дүрмийн 9-р бүлгийн 9-2 жолооч хөдөлгөөнд аюул саад бий болохыг мэдсэн үед тээврийн хэрэгслээ хурдыг хасаж зайлшгүй тохиол зогсох арга хэмжээ авна гэд. Ингээд одоо нөгөө нас орсон эмэгтэй дээр эрэг үүсгээд эсрэг урсгалаас орж ирж уг машиныг мөргсөн Баатар сүрэн одоо хохирогчор тогтооцсон байна. Манай прокурор цагдаагийн байгууллага яг ингэж ажилладаг. Нэртэйгээр нь таны түрүүний хэлснээр нас орсон хүнд ял эрүүгүй ял өгөөд одоо үдээр шорон дөрөх тогтоолоо танилцуулчмаар байгаад байгаа юм л да. Тэгээд энэ дээр ингээд хохирогч эмэгтэйг болохоор нас орсон хүн дээр эрэг үүсгчээд 90 сурвалж жилжсэн жолоочийг олцоод хэрэгт ямарч юугүй хамааралгүй гэдээ ингээд тогтооцсон хэрэгсгүй болгоцсон байна. За энэ дээр би нэг зүйлийг гайхаад байна. За хэргийн бол хамгийн гол шалгах процедур нь хаанаас эхэлдэг гэхээр хэрэг бүртгэлт мөрдөн байцаалтаас эхэлдэг. Хэргийн газар ирж шалгасан хүнээс маш их шалтгаалдаг. Гэтэл та эртээ твлийн бахурал дээр ярьж ирсэн. Ууган цэцэг гэдэг байцаагч одоо энэ хэрэгт маш хайхрамжгүй хандсан. Энэ хүнийг бүр ингээд арга хэмжээ аваа гэсэн цагдаагийн байгууллагын бүр дүгнэлт хүртэл гарсан гэж. Тэр ямар учиртай юм? Энэ ууган цэцэг байцаагч ер нь санаа сэтгэл гаргаж ажиллаагүй энэ хэргийн материалыг дутуу бүрдүүлсэн гэж би ингэж харж байгаа байхгүй юу. Тэгээд цагдаагийн байгууллага нь бас энийг олон зүйлээр зөрчсөн хийх ёстой ажлаа хийгээгүй нэ гэд ингээд цалингийн нөгөө 2 сарын 20-гаар цалингийн торгуул тавьсан гэдэг. Тэгээд тэр нь бас авагдаагүй торгуул нь одоо надад одоо ингэж одоо торгуул одоо энэ ууган цэцгийг ингэж одоо торглоо гэсэн бичиг баримт хийж өгч штэ. Долгор сүрэн гэдэг цагдаа. Тэгэхэд энэ нь одоо нийслэлийн цагдаагийн газраас торгуулаагүй байна гэд одоо шийтгэл оногдуулаагүй байна гэд гараад ирдэг. За тэр энэ байна л да. 2017 оны 2 дугаар сарын 22-ны өдөр цагдаагийн ерөнхий газар мөрдөн байцаах газар гэж байгаа. За тэр 3 дугаар хэлцээний дараа Пүрэв сүх гэдэг хүнд явуулсан байна л да. Энэ дээр их ноцтой юм байна үзэгчтэй. Ууган цэцэг нь заяа. Мөрдөн байцаагчийн даалгаврын дагуу хийгдсэн ажиллагааг авч хэрэгт хавсаргаагүй. Гэрчийн мэдүүлгээр хэргийн газраас зугцсан гих уг автомашины араас холбогдох албан хаагчдыг шуурхаа явуулаагүй. Төв аймгийн Лүн сумын автозамын камерыг нэн даруй шалгаагүй. 21 хоногийн дараа шалгасан боловч шалгасан тухайн материалыг хэрэгт оруулаагүй. Камер ажиллаагүй талаар холбогдох иргэдээс мэдүүлэг тайлбар аваагүй. Хэрэгт олон хоногоор ажиллагаа хийгээгүй. Гэр бүлийн олон хүн амь насаа хохирсон ноцтой эрүүгийн хэрэгт санаачлаггүй ажилласан тогтоогдож байна гэд мэргэжлийн байгууллага нь дүгнэлтээ гаргаад тэгтээ цалинг 2 сар хүртэл 20%-аар одоо торгоо гэсэн юм бичгийг явуулсан байна л да. Энэ бол 17 оны 2 сарын 22-ны өдрийн бичиг тийм үү. За дараагийнх нь болохоор ингээд энэ алгирмаа гэж химбэ? Сонин хайрхан дүргийн танаа охин. Энэ алгирмаад ингээд шийтгэл авсан байна гэд мөрдөн шалгах хэлцээний дараа цагдаагийн дэд турандаа Насанбат гэдэг хүн ийм тайлбар ирүүлсэн байна тий. За гэтэл дараа нь өгөөгүй. Арга хэмжээ аваагүй гэсэн тогтоолыг
өгсөн байд цагдаа гэсэн. Дэлгэцэндээ өгчихтөө. За дэлгэцэнд өгсөн байгаа. Ийм юм өгсөн байдаг. Тэгэхээр эндээс би зүгээр сэтгүүлч хүнийхээ хувьд харахад угаасаа энэ нэг гэр бүлийн 7 хүн насварсан хэрэг дээр цагдаагийнхэн ч ажиллаагүй, прокурорынхэн ч ажиллаагүй юм шиг биш. Тий, ажиллаагүй. Тэгээ та энэ талаар прокурорд очиж гомдол мэдүүлдэг үү? Мэдүүлдэг шүү дээ. Тэгэхээр тэнтэй яаж харьцдаг вэ? Мэдүүлдэг. Би одоо энэ прокурорд энэ хэргийг хаалаа гэдээ очиод юу харчаад тэр нөгөө инхмэ прокурор хаачаад одоо хэргийг нь хаалаа гэд надруу манай охин уцаар ирсэн. Тэгээ бид хоёр очсон чинь юу гэртээ очиод уншчих энийг энэ дээр гарын үсэг зурчих гэртээ очиод уншчих гэсэн тийм юу толгой шаардсан тийм хэлэлс зогсож байгаа. Энэ коридор танилцуулчих таныг гэл. Тэгэл өрөөнд нь орохоор тэр өрөөнд орохоор давчтаад байна. Хохирогч нь л бай. Бусд нь гарцгаа гэл ингээл тийж. Тийм ёс зүгүүл харьцдаг шүү дээ надад. Би маш их гомдож чинь харамсаж чинь өчнөө олон хүүхд өөрөө удаа ингээд дуусгачаад тэр худууд модууд би өөрөөсөө энэ бүхэл бүтэн 7 хүний амь насны төлөө өнөөдөр цагдаагийн байгууллага, прокурорын байгууллагуудаа үнэн шударгаар нь ажиллаж өгөхгүй байх гэж бодож байна. Гомдож байна би. Та хэвлэлийн байгууллага дээр хэлжсэн прокурор тантай зөв бус харьцаж өрөөнөөсөө хөөж гаргасан, таны биед хүрсэн, хил амаар доромжилсан гэдэг энэ ямар прокурор яасан юм бэ? Энэ одоо би нөгөө сая нөгөөд 8 сард хаагдсан шүү дээ хэрэг. Тэгэхэд би юу яасан? Хэрэг хаалаа гэж давчтаал ингэхэд нөгөө оюун засаг прокурор тэгтлээ би хамгаалагч намайг чирж мэрж тэгж хэллээ гэж намайг чирж мэрж гарах гал тэрвэрж өргөж мөргөөл ингээл тэгсэн шүү дээ миний биед халдсан. Одоо энэ прокуроруудыг ер нь та дараа энэ хэргийг үнэн зөв шалгана гэдэгт итгэж байна уу? Итгэхгүй байна. Ер нь одоо би энэ чи бүхэл бүтэн 3 жил болж байгаа. 3 жилийн өөр үзэж байна. Би энэ хугацаанд маш их ядарч маш их зүдэрч би хоолтой хоолгүй унаагүй би очиж Төв аймгийн прокурор цагдаагийн газар очиж уултаа уулж дуулахтаа дуулж ингэж явсан. Одоо бол биднийг харж чадахгүй байна. Нэрээ би бүр харамсаж байна. Ийм олон хүүхдээ алдчихад өнөөдөр би энэ прокурорын байгууллага, цагдаагийн байгууллагад найдаж итгэж ахиж би энэ хэргийг хэргийн юм шийдүүлээд өгөөч гэж бол хэлж чадахгүй. Би одоо Улаанбаатар хот руу шилжүүлж аммаар байна. Шилжүүлж өгөөч гэж би хүсэлт гаргамаар байна. Хаана гаргадгийн тэр газар нь гаргана. Та түрүүн ингэж ярьсан байсан. Тэр одоо Ослоод ороход хүргэсэн тэр хүмүүс ирээд надаас уучлал гуйцсан бол өөр шүү дээ. Танаас уучлал гуйгаагүй юм уу? Гуйгаагүй. Ер нь хэргийн газар дээр ер нь тэр хэрэг болол тэгэл зүгтаал байсан нүрээ нуугаал алгуулсан хэргийн газар дээрээс зүгтсэн тэр чигээрээ зүгтаал тэгээ сая олдсон. Ер нь тэгэл энэ хэрэг дээр яг тэр өдөр болсон улсууд ер нь өгсөн хуульдсан би энэ одоо тэгж харддаг шүү дээ. Угаа нийлүүлээд ингээд цөмөр яг л одоо ингээд манай хүүхдийг л одоо өөрөө нэгдүгээр игнээс хурж ирэл ингээд өөрөө гүцэд төрүүлээл ингээд өөрөө ингээд ишгөө очоод мөргөл өөрөө онхолдож унаад шатцсан гэж ингэж миний өнгөрсөн охиныг өнөөдөр бүр ингээд станаар гүтгэж яад нь би өөртөө харамсч гомдож чинь энэ хүмүүст. Өөртөө бүгдээрээ нийлжсэн энэ машин дотор сууж ясан ах トゥ хамаатан садан энэ одоо 0116 уйна улсын дугаартаа ланд 200 машин сууж ясан нөгөө хүмүүс бүгдээрээ тэгж нийлж цэцэг шагдартаа бас ам хувилдаж ингэж миний хүүхдийг гүтгэж одоо өнгөрсөн он ингэж одоо хилст хэрэгд ургааж байгаа. Би ямар ч гэсэн хүүхдээ энэ хилст хэрэгээс би өнгөрцөн ч гэсэн өөр хүүхдээ би гаргаж авмаар байна. Тэр прокурорууд цагдаа нар одоо тантай зөв бусаар харьцдаг гэдэг юм. 7-гийн 7 хүнээ алдсан их хүн явж байгаа тэд нар хүн гэж үзэхгүй нөө. 7-гийн 7 хүний Монгол хүний амнаас үнэгүй юм уу? Үнэгүй үдээд нэ одоо энэ хүний амнаас ч үнэгүйцсэн юм байна. Манай одоо энэ хуулийн байгууллага одоо энэ цагдаагийн байгууллага прокурор одоо энэ хэрэг шийдэж байгаа хүмүүс чинь хүний амь үнэгүй хэрэг хийсэн хүмүүс нь одоо үн цэнтэй болцсон.
зогцсон хүмүүс нүүн цэнтэй болсон тэр нүдэнд нь тэгж харагддаг юм байна. Бид нар бол өнөөдөр бол өстой үн цэнгүй ер нь нэг яаж хэдэн хүүхэд чинь яаж ч гэж асуухгүй. Бараг л ер нь миний хүүхдүүд ярьдгүй шүү дээ. Насорцсон 7 хүмүүс ингэж насорц 2 машин яриад л өнөөдөр хэргийг хаана гээл тэгээ хаачаараа нөгөө жолоочуудыг чинь юу яа хэрэгсэхгүй болгоод шижигтэн гэж оруулна нэг бол тэг гэрч хин нэг бол нэг хэмжлэгч хин ингээл олон янзаар ингээл нөгөө хохирогч хүмүүсийг зүгтсэн жолооч болгож тэгж оруулаад тах юм. Энэ прокурор сагдагийн байгууллага ингэж хүүгээд тах юм. Би өөрөөсөө ойлгохгүй нэгдүгээр ангийн хүүхдээс 7 дор юм хийж ийн л гэж бодож байна. Ийм төрд ийм хүмүүс ажилтдаг юм уу? Энэ альба прокурор нь маш их гомдож байна. Би энэ альба прокурор ч одоо нэрээ дандаа гарын үсгээ зурна. Дандаа энэ хэрэг дээр одоо энэ толгойлж ажиллаж байна гэж би бодож байгаа юм. Дандаа энэ альба прокурорын одоо гарын үсгэлд одоо миний энэ цүнхэр дүүрэн битгий шүү дээ. Яагаад юу гар усаг? Энэ одоо хэргийг л одоо ингээл хэрэгсэхгүй болгож байна. Ер нь энийг одоо шүүе гэж бодохгүй байна. Би одоо альма прокуратор нэг орж уулзж байсан. 18 онд орж уулзсан юм байна. Тэгэхэд өнөөдөр надыг ёс усгүй харьцчихлээ. За энэ одоо нэг 7 хүнийхээ амь насыг нэхэж орж ирж гин гэсэн маягтайгаар би орж ирээд нэг ядарсан нэг 7 хүний амь насны хохирол гарцсан хүн орж ирж гинэ гэд би ингэхэд надаас хохирлаа барагдуулах гэж юм уу? Энэ одоо юу нэгч орж ирж гин үү? Надаас хохирлаа нэхэж орж ирж гин. Одоо хохирлаа барагдуулах гэж байна. Аль бичээрээ портфолио хөдлөөрөө бичлэг хийгээрэй гэд намайг гэж. Би урдаас нь хэлсэн. Та хуулийн хүн өнөөдөр ядарсан өнөөдөр үр хүүхдээ алдчихсан энэ их хүнийг өнөөдөр ингэж явж явах чинь та ямар хуулиараа ойлгох тэр хуулиараа ойлгоо. Өнөөдөр би танд 7 хүний амь насны хэргийг өнөөдөр энэ автын аваарыг өнөөдөр ямар юугаар ингэ шийдвэрлээд өнөөдөр хэргийг хаагаад байгаа юм бэ гэж энийг санаа сэтгэл гаргаж өгөөч гэж би орж байгаа. Тийм л юм хөсч орж ирсэн. Тэгэхэд намайг бол тэгжил харьцах юм байл. Таны талигаа жоохон хэдэн настай байсан? 24-тэй. Хүүхэд нь 3 настай, 4 настай. Худуудтайгаа хамт явж ирсэн юм байна тий? Тий, манай худууд хадам ээжтэйгээ, хадам аавтайгаа, хадам ихчтэйгээ 3 сартаа манцүйтэй хүүхэдтэй гэд олуулаад явчихсан. Одоо тэгэхээр танаа хүргэж бол хэдэн настай хүн байх вэ? Манай хүргээ одоо нэг дөнгөж нэг 30 л гарчин дээ. 31 2 мартал. 7-гийн 7 хүний амь насны нэхэл гэдэг маш хатуу шүү дээ. Та ерөн шүн бүтэн ойртой хон чадчихэв үү? Би бол өстой бүтэн ойртой хонохгүй байна. Одоо би энэ бүр эхлээд ингээд өнгөрлөөгөөд сэтгэл санаагаар хямраад шоконд орсон байсан. Араас нь ингээд гүйцэлтэй үр хүүхдийн одоо үр хүүхдүүд миний санаа сэтгэл нь ирж илгэн дээр наалтчаад өөрснөө ирж нөгөө үр хүүг ачцсан юмэр нэнгэрт минь наалтчаад энэ хэргийн төлөө би нэрээ уухгүй явж зүтгэж нэрээ үр хүүхдийн тэнгэр дээрээс бурхан дээрээс харж штэ имээ минь яваач имээ минь ийм болцсон байж тэгээд ингээд энэ хүүхдийн зүүн бэлгээр нэгж яхад энэ хүмүүс өнөөдөр намайг бүр өстой нэрээ орох газаргүй болгож байгаа байхгүй юу ингэж би бүтэн ингэж 2 жил 3 жил энэ үр үдсэндээ бол өстой нэрээ би өстой энэ прокурорын байгууллага цагдаагийн байгууллагад маш их гомдоод одоо бүр өнөөдөр ингэж сууж байгаа байхгүй үнэн мөрийн төлөө дуурай гэж бод сууж байна. Өнөөдөр би хэдэн хүүхдээ алдсан ч гэсэн миний ард нөгөө ард иргэд одоо өчнөө холдоо ээж өөдөж надтай хамт шимширж сэтгэл санаа нь өмөрч сууж байгаа гэж бодож байна. Би энэ прокурорын тогтоол уншиж чад их сони юм олж үзлээ л дээ. Toyota Land Cruiser маркийн 0116 энэ улсын дугаартай автомашин гэдэг чинь эсрэг урсгалаас нөгөө машиныг өнхөрч явахад ирж мөргсөн жолооч тийм үү? Энэ хүн хэргийн газар Ц.Бат-Өлзийхны тархин тус газар нь дорцоовор зохиж хүнд гэмтлвчруулсан гэх юм. Энэ Бат-Өлзий гэж хэм бэ? Бат-Өлзий гэж миний төрсөн ах л да. Энэ тэгээд нөгөө хэрэг болсон шүн тэгэхээр одоо нөгөө машины жолооч нь танаа ахыг зодж исэн болж байна. Тий. Тэр яагаад? Тэр 7 хүн асуурчаад байхад яагаад тэр хүний ахыг зодж идэв шүн дорцоовор машины
дорцоогоор тархинд нь бүр хүнд гэмтэл учруулсан гэж. Тэр нөгөө юу яасан мэлээ. Дугуйгаас олж исэн мэрэн биднийг нөгөө буцаацсан байл л да. Би ч бас мэдхээ үзсэн. Тэгээд буцаацсан байсан чинь нөгөө өөрснөө ингээд буцах гад хот руу буцах гад ингэжсэн чинь тэр 200 дугуйгаас олж исэн гинэ ачигч маш ирчихсэн. Тэгээд дугуйгаас олохоор нь ингэж дугуй муу солихгүй энэ одоо шинжилгээ дүгэлтэнд одоо энэ чигээр нь байгаагаар нь оруулаа гэсэн. Тэгтэл одоо үздэг нь үзээд шалгацсан чи мэддэг юм уу гэдэг. Тэгээд ингээд буудалцсан байгаа. Буудалцаа. Тэгэнгүүтээ тэгээд 7-ыг нь алдсан юм чи 8 болгоод алдчихъя гэдэг ингээд дорцоог нь тэр нөгөө дугуй янзлж байсан дорцоог нь төмрөөр толгоо хэсэг дух хэсэг газар нь цохоод тэгээд цус алдаад тэгээд төргөн дуудаад цагдаа дуудаад тэгээд цагдаа ирсэн гэдгийг ирээд араас нь хөөгөөд явдгийг тэд нар станад суугаад зогтсон гэлээ. Тэгээд араас нь хөөгөөд явсан. Тэгэхээр манай ах чинь нөгөө нэг ууган цэцэг байцаагч тэр шөнөө тэгээд оюулаа штэ гэмтлийн эмдэг дээр оюулна очиж оюулаад тэгээд нөгөө нэг энэ ууган цэцэг байцаагт өгтөө хэлсэн байл л дээ. Одоо ингэж ийм болсон гэд ингээд ингэсэн чинь тэр 200-ын жолооч өнөөдөр машин тэргээ төлүүлээгүй бол төлүүлээгүй гэх юм байна. Төлүүлэхгүй гэх юм байна лээ. Тэгээгүй нь их юм. Та нар өнөөдөр тэр 200-ын жолоочийн машиныг төлөөлгүүдээр өнөөдөр юу яалаа гэж байна. Тийм харин жадстай гэж байна. Тархиа хараа зохиолоод өнгөрсөн их юм. Лаантны төлбөр төлөөгүй. Тэгээд дээрээс нь 7 хүний амь насыг бол ерөөсө огт тоохгүй байгаа хэрэг. Харин тий. Үгүй энийг одоо ингээд цагдаа магдаад өгөөд гомдол гаргахгүй яасан юм. Тэгээ уулзалт нөгөө хэлэхгүй очоод нөгөө өргөдөл гомдол санал өгдөө. Тэгээ хүлээж аваагүй, ойс яагаад хүлээж аваагүй. Тэгээд өчнөө 7 хүний алдсан хүн чинь тэгээд яадгийн тарих толгоондоо цохиулчихсан хүн чинь юм мартаад ингээд тэр хугацаа авчихсан. Түрэнгийн барьж явсан 0116 уу энэ улсын дугуйтаа машин дотор цагдаагийнхан сууж явсан гэж үнэн үү? Үнэн. Цагдаагийнхан замын цагдаагийнхан гэсэн тийм үү? Өөрөнгө аймгийн замын цагдаагийн замын ахлах зохицуулагч инх болд гэдэг хүн их сууж явсан байл. Эхнэр нь болохоор анх чимэг гээд цагдаагийн ерөнхий газрын нягтлан цагдаагийн дэм ерөнхий газрын ерөнхий нэгтлэн бат гэж юм бэлээ. Их л дээрлэх хүмүүс юм а тий. Хүнийг шууд тэгэж барьж аваад ууг хашууд автагдсан хүмүүсийг зодж идэг тийм монгол хүн байхгүй юм чинь. Одоо прокурорын тэгээ одоо энэ чинь энэ цагдаагийн хүмүүс одоо ингэж явахаар одоо энэ хэрэг ингэж шийдэгдэхээ байждаг. Энэ цагдаагийн хүмүүс би одоо ингэж орж өгсөн хөвөлдсөн одоо энэ санаа сэтгэлээ нийлүүлсэн дандаа энэ нөгөө цаад одоо энэ одоо инх бод гэдэг чинь одоо энэ юуны одоо сая хэрэг хаагдахад одоо байцаалт өгчөөд өөрөө тэгээд нэхэмжлэгчээр ороод энэ ууган цэцэг чинь нэхэмжлэгчээр ороод инх болд нэхэмжлэгчээр ороод цагдаа нар нь тий ингээд хэрэг хаагдсан байна. Одоо сая 8 сарын 9-ний хэргийг тэгж хаасан байна. Миний өнгөрсөн охин дээр өнөөдөр 2 жил хэрэг нэгэд. Тэгэд энэ өнөөдөр миний охин дээр хийсэн нээсэн хэрэгийнхаа зүйл ангийг солихгүй энэ шижигтэн гэж Баатар сүрэн дээр нэг оруулаад шижигтэн гэж цэцэг шагналтад нэг оруулаад тэгжээс нэг гэрч болгоод хооронд нь гэрч болгоод Баатар сүрэнг өөрөө өөрт нь гэрч болгоод цэцэг шагналтыг өөрөө өөрт нь гэрч болгоод ингээд хэрэг шийдэхээ энэ одоо би одоо энэ хууль мөлийг одоо сохор бийж баг хараад одоо ойлгож ин дэ гэж бодож байна. Тэгэхэд энэ ийм л хүмүүс ажиллаж байна. Ийм л хүмүүс өнөөдөр төрд ажиллаж байна. Ийм л хүмүүс өнөөдөр ард иргэдэг өнөөдөр дарангуулж байна гэж байна. Дараагийн нөгөө цэцэг шагдрын өмгөөлөгч одоо тэр нөгөө нэг жил цухтаад баригдсан итгээд биш цэцэг шагдар гэдэг чинь. Тэр нөхрийн өмгөөлөгч нь алтан цэцэг гэж хүн байт юм байна тийм үү? Тэр хүн бас л таныг доромжилж барьсан гэж одоо үнэн үү? Өмгөөлөгч хүн байж ш тэгж бол. Энэ цэцэг шагдрыг нөгөө олоод нөгөө ахин хэргийн газар дээр ахин үзэл хийх гээд 3 сарын 26-нд ахин үзэл хийж байгаа байхгүй юу? Тэгэхэд нөгөө би тэр Баатар сүрэн жолооч бас оччихсан. Цэцэг шагдар бас жолооч бас оччихсан. Тэгээ энэ удаа уг нь очих ёсгүй л асуудалтай. Хэргийн газар одоо тэн дээр гэрч прокурор хохирогчл байх ёстой. Энэ шижигтэнгүүд одоо яагаад очдгийг мэдэхгүй би ойлгохгүй. Тэгэнгүүтээ энэ нөгөө хин альма прокурор нь алтан цэцэг прокурор нь би ингэж асуухгүй юу? Тэр
Баатар сүрэнг. Чи Баатар сүрэн жолооч мөн үү гэд асууж байгаа юм. Тэгэхээр л тэр алтан цэцэг борхоор чи юу н таньж мэдхгүй хүнийг асуудаг Алтан цэцэг өмгөөлөгч үү? Тий алтан цэцэг өмгөөлөгч чинь таньж мэдхгүй хүнийг чи асуудаг өнөөдөр нэр усыг асуулаа. Чи бити баашлаа те. Чи тэгж баашлахгүй шүү гэж намайг бүр өстө нэрэ бүхэл бүтэн 7 хүн алдсан байж илэг зүрх рүү ингэж хилээ зогсож явлаа. Алтан цэцэг. Тэр тийм их нөлөөтэй хүн юм уу? Тэгээд энэ цэцэг шагдрын аав нь өнгөрцөн шүү. Одоо энэ чамаас олж өнгөрсөн шүү. Гэл тэр цэцэг шагдрын аавынх нь 8 насыг надаас нэг гэж. Би одоо бүр өстө тэрийг юу өмгүүлээд байгаа юм. Тэр одоо тэнд очичоод яаж байгаа юм. Тэр нөлөөтэй хүн байна гэнэ наад хүн чинь. Их нөлөөтэй их том манай намайг дээрлэгч тэнд хэргийн газар хийсэн бичлэгийг бүгдийг нь устгалаа. Оюун цэцэг прокуратор нийлээд тэнд би бичлэг хийсэн байхгүй юу? За одоо гомдлын бүрээс нэг энэ хэрэг дээр ер нь бичлэг байдгүй юм байлээ. Ер нь анх хэрэг дээр бичлэг уг нь одоо бичлэг байх ёстой, камер шүүх ёстой тэг байдгүй байхгүй юу? Энэ хэрэг дээр ер нь эхнээсээ ажилласан цагдаагийн бүрэлдэхүүнүүд ер нь энийг бүдгэрүүлсэн. Тийм болоод би бичлэг хийхгүй юу? Бичлэг хийсэн чинь хөөстө бүгдээр дайрал устгах гэсээр бол устгаал. Дараа нь тэгээд юу ч бичиж авсан байхгүй нэг хөл хаар ингээд устгах дуусныхаа дараа ажил нөгөө дүгэлдээ явуулж байгаа юм. Тэгээд дараа нь осон чинь нөгөө нэг дүгэлдээ явуулаад дуусгаар оройн ингээд явах гэсэн чинь цэцэг шагдар нэрж машины хаалганаас барьчаал өмгөөлөгч нь машины хаалганаас барьчаал ардл машин зогсоочоод ингээд хэргийн газар ингээд дарамтлаад намайг тэгэл одоо тэр имарыг нь бодож аавн тэр одоо юуг нь одоо гар утсан бичлэгийн одоо камерыг аавн явуулахгүй гэл ингээд зогссон. Хоёр өмгөөлөгч хараа зогссон. Манай хоёр өмгөөлөгчийг одоо дуурахгүй юм бэлээ. Дугаа ачигээ дугаалгачдаг. Нэг нь болохоор чи одоо арх утсан юм уу хаашаа. Чи одоо ус мас уугаад чамайг одоо 103 дуудаад одоо дуудаад өглөө. Гэл ингээд загинчих юм байлээ. Тэгээд энэ их мэдлэлтэй хүн юм байлээ. Бүхнийг мэддэг, өдөртдөг юм байлээ. Энэ цагдаагийн албаны ажлыг одоо ер нь нэлээд өдөрчдөг хүн юм байлээ шүү дээ. За хоёулаа нэг хэсэгхэн завсарлаад тэгээд ярилцлага дахиад үргэлжлүүл. Ухаалаг эрч хүчтэй амьдралын нууц, нүүдэл, өндөгтэй гомон. Шин загварын олон үйлдэлт бүрдэн гудирлээ. Сохо хэвлэгийн ихтэлгүүр. Бөөр шээс дамжуулах замын өвчлөлийн эмчилгээнд цистоныг хэрэглэж байна. Бөөрөө бүндийтэл бөөцөөлөө. Гэр ахуйн бүх төрлийн тавилга, хотын төвд 11-р хороолол салбар. Тош шиг тунгалаг царай, торог шиг зөөлөн арс. Шинжлэхүүн актаар Пакило албиесор Монголд явуулахуус 8596 Эрдэнэ эзний хайн гарч буй оюутан сурагчдаа зориулсан Samsung G7 Sony Xperia X iPhone 8 ухаалаг утаснууд хэмнэрч хамгийн доод үнийг тогтоолоо. Мөн та Acer, Apple, Dell, HP зэрэг дэлхийн шилдэг брендийн төвийн компьютеруудыг хамгийн өндөр сонголтойгоор бэлэг хямдралтай худалдан аваарай. Зөвхөн BSB-д. Ингэж их бэлтгэл хийснийхаа дараа сайн унтж амарч явах хэрэгтэй байлаа шүү. Харин тийм ээ. Найз нас сайн амарч чадахгүй. Өнгөд нэрээ найз нь саяхан нэг янзын матрас олж авсан. Агаарыг чөлөөж нэвтрүүлнэ. Бас унтж амарч явах нэг чин амарч боломж олгосон юм байна. Зөв. Бэлгэнд нэрээ фитнес дээр үржилээ. Чи сонирхоорой. Тэгвэл зэрнээс чинь нэг гарч авъя. Абуцан удалтай хөрмийн багш урамшууллын хүрээнд ээлэн бордонтой компрессор матраса 749,900 төгрөгөөр аваарай. Next. залуусын хормын бөгж, сүт хүсгүй гоёл болон бүрдүүлэх тавилга зэргийг нэг төр зохицлоосон Zaysan Square Shopping Center.
тансаг хэрэглээг таны гарт. Улаанбаатар хотын бөөний болон жижиглэнгийн худалдааны төв бүсэд баригдаж буй бүх төрлийн төрөлцсөн бараа бүтээгдэхүүний 10 давхар нийслэл худалдааны төвийг сан тусгаж байна. Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо нийслэл худалдааны төв. Утас 80-2 тэг 17, 80-2 тэг 27, 88-2 тэг 6 57. Mix Travel компани Улаанууд байгаль нуур ичгэл тамбын аялалда намрын хямдрал зарлаа. Аялын үн 220 мянга боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаанууд хотоор зугаалж ичгэл тамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 хоног бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон алдсан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 9-3 9664 92 92 Mix Travel компани. Пакило албиасаар Монголд явах утас 85 96 Тош шиг тунгалаг царай торог шиг зөөлөн арс. Шинжлэгдсэн агтаар Европ тавил хоёр ханга бүдингийн төрөлцсөн хамгийн том нарны зам салбар. Бөөр шээс дамжуулах замын өвчлөлийн эмчилгээнд цэстоник хэрэглэж байна. Бөөрөө бүндийтэл бөөцөөлөө. Шин загварын олон үйлдэл бүрдэн гол ирлээ. Сохо тавилгын ихтэлгүүр. Сайхан амьдралын амт нүүдэл гом. Аялал зугаалганд тантай хамт. За, цензургүй яриа нэвтрүүлэг үргэлжилж байгаа. За, энэ одоо танаа хүмүүсийн сууж явсан машины зураг мөн үү? Ийм болсон машинаас бол мэдээж амьд хүн бол үлдэхгүй байгаа байхгүй юу? Би энийг үзэгчдэд бүр харуулъя гэж боддог. Ийм болсон. Тэгээд ийм болсон машинаас юу ч амьд хүлдэг. Гэхдээ тухайн үед бол яг хэрэг гарсны дараахан бол хүн амьд байсан юм билээ шүү дээ. Амь авраараа гэжсэн. Хүүхэд үс шатаад байна гэж хэлжсэн гэсэн нэг хүүхэд. Манай тэр эрэгтэй хүүхэд. Тэгээд тухайн үед одоо түрүүний гэрчийн ярилцлагаар бол нэг юм ойлгосон. Тухайн үед тэр Ослын үеэр тэр хавар зорчиж ирсэн иргэд машинтайгаа маш олон зогссон. Зарим нь гар утсаараа бичлэг хийсэн гэдэг. Тэр хүмүүсийн тэр гар утасны бичлэг байвал үнэн мөнийг тодруулахад их хэрэг болох юм шүү дээ. Харин тийм бараг 200-300-аад машин зогссон гэдгийг. Тэгээд зарим нь гар утсаараа бичлэг хийжсэн гэдгийг. Би тэгээд тэр гар утсаараа бичлэг хийжсэн хүмүүс байвал одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаагийн хувьд надад тус болгооч ээ, тэрийг авчиж өгөөч ээ. Тэр нөгөө шишчээр бензинээ шишчээр явж исэн гэж байгаа шүү дээ. Тэр 200 гүцэд төрүүлсэн гэж байгаа. Тэр нэг гэрч хийсэн байгаа. Тэр гэрчийг гүцэд төрүүлээд 120-таа явсан. 120-т 20 милийн уртаа. Тэгээд тэр бензинээ шишчээрийг гүцэд төрүүлсэн гэж. Тэгээд тэр бензинээ шишчээрийг гүцэд төрүүлээд түсгээд явцсан. Замын хажуу тал руу зам чөлөөлөө зогссон гэж. Тэр бол тэр бензинээ шишчээр бол сайн харсан байгаа байхгүй юу. Тэрийг бас одоо манай нэвтрүүлгийг үзчихвэл надад туслаад тэрийг харсан үзнэ хилээд өгөөч ээ гэж би гуйж. 2016 оны 8 дугаар сарын 5-ны өдөр имэйлд орчимд болсон осол тий. Прус машин ланттай мөргөлдсөн гэсэн ослыг харсан үзсэн хүмүүс, бичлэг хийсэн хүмүүс байвал манай нэвтрүүлэгт болон танд хандаж болно тий. Тэгэх юм бол одоо хэргийн үнэн зөвийг олоход бол ихээхэн тус болох нэ. За та энэ хооронд хичнээн өмгөөлөгч ав. Би 4 өмгөөлөгч авсан. За өмгөөлөгч маань хэр ээжлэв? Тэгэл ерөнхийдөө тэгэл ер нь дундаасаа тэгэл нэг энэ миний санаанд нэг хүрдгүү штэ. Тэгэл хэрэг хаагдах болдог хуралдаа моралдаа гэл тэгэл манай өмгөөлөгчүүд чинь тийм ажилтаа гэл тэгэл хүсэлт номоо гаргаж лээд тэгээд нөгөө цаанаас нь яад юм уу тэгэл ер нь тэгэл хэрэг хаагддаг штэ. Би бол тий өмгөөлөгч юм чинь одоо энэ бүхэл бүтэн 7 хүний амнасыг одоо сайн өмгөөлөөд сайн шудраг өмгөөлнө, сайн мундаг өмгөөлнө гэж би өмгөөлөгч авч байгаа шүү дээ. Та төлбөр төлсөн үү өмгөөлөгчд? Өөрийнхөө чадлаар хэр хэмжээгээр төлбөр төлсөн. Боломжоор л юм гэрээгээ хийсэн дээ.
Тэгээ одоо манай тэр би одоо энэ дээр ингэж хэлэхэд энэ Төв аймгийн прокурор одоо энэ хэргийг 16 онд 2 хааж байгаа байхгүй юу? Аваад 16 онд 3 сард хаачаад тэгээд дахиад 3 сард 6 сард хааж байгаа. Энэ зугтсан цэцэг шагдрыг олоогүй, зугтсан шижигтэй жолоочийг олоогүй ээжэж яагаад ингэж хэрэг хааж байгаа юм бэ? Цэцэг шагдрыг олоогүй байхад хэргийг олоогүй ээжээд 2 хэрэг хааж байгаа байхгүй юу? Тэгээд би дараа нь авилгатай тэмцэх газар өгжээж цэцэг шагдар 3 хон одоо авилгатай тэмцэх газар цагдаагийн мөрдөн байцаа газар руу шилжүүлээд энэ одоо ийм ажилласан байна гэдгийг бас дүгнэлт гаргасан шүү дээ авилгатай тэмцэх газар. Тэгсний үндсэл дээрээс өнөөдөр тэр гэрч болох хүнээр таниулах үйл ажиллагаа хийж 17 оны 9 сарын 26-нд шилжүүлсэн байдгийн мөрдөн байцах газар руу 17 оны 29-нд олсон байгаа. 23 өдрийн дотор олсон. Гэрчээр таниулах авилгатай тэмцэх газарт мэдэгдэжээ. Авилгатай тэмцэх газар мэдэгдэжээ. Үүдэн дээр нь би одоо 7 хүнийхээ зургийг тавьжээж би ярилцлага хийсэн шүү дээ. Охинтойгоо. Тэгэхэд одоо тэр манай 3 хоногийн дотор. Тэрнээс өмнө Төв аймгийн прокурор олдгүй. Олохгүй угаасаа олохгүй гэд хэрэг хаацсан. Олохгүй гэдэг. Тий угаасаа. Манай прокурорууд цагдаагийн байгууллагууд онгойтой байна шүү дээ. Марк нь тодорхой, машиныхын дугаар тодорхой, харсан гэрч нь тодорхой, үйлдэл нь тодорхой. Энэ хэргийг одоо бүр өмгөөлөгчтэй одоо би нийлээд ер нь 5 сая төгрөгөл өгсөн байх та. Энэ хэргийг одоо өмгөөлж өгөөч гэд. 5 сая гаруй төгрөг өгсөн юм дээ. Сүүлийн үед нэг ийм анзаарагддаг болоод байгаа. Хүнд зовлон тохиолдохоор тэр зовлонгоос нь ингэж өт хорхоо шиг идэж одоо мөнгөчдөг. Тэрнээс нь мөнгө авдаг нэг юм бүхэл бүтэн хүн сүрэг нийгэм бий болчиход байна л та. Энийний нэг нь манай сэтгүүлчид юм шиг байна. Яагаад энэ яриа өрнсөн бэ гэвэл би таны хэвлэлийн баг хурал хийж яхад очисон, хэвлэлийн багуралд очисон. Тэгээд танд энэ нэвтрүүлэг дор санал тавьсан. Тэр үед та надаас ингэж асуусан байхгүй юу? Яана төлбөр мөнгөний одоо хэдэн төгрөг төлөх вэ гингууд яг үндэ би гайхсан. Тэгэхээр манай сэтгүүлчид танаас мөнгө авсан уу? Би яг энэ хэргийг үнэн мөрөнд олуулчихъя гэд би ингээд хөөцөлдөд сэтгүүлчтэй хандсан шүү дээ. Сэтгүүлчд хандаад ингээд 2 сэтгүүлч хандсан шүү дээ. Өөртөө ч одоо ингээд 3 сэтгүүлч болж байгаамаа. Тэгээд би 16 оноос хандаад тэгээд нэг сэтгүүлчтэй одоо ингээд одоо энэ зураг мураг гаргасан юм хийсэн шүү дээ. Энэ жолоочийг бас би олсон гэж бодож байгаа. Тэгээд энэ ихний сэтгүүлчд би өгсөн мөнгө. Хэдэн төгрөг өгсөн та? Би сая гаруй төгрөг өгсөн. Тэр одоо тэгээд ажил төрлөө хий одоо энэ одоо зураг мураг одоо гаргана бас тэрүүндээ юу яаж байгаа гэл тэгэл би өгсөн байгаа. Хаана ажилдаг хэн гэдэг вэ? Их сурвалж агентлагийн нөгөө шижир туяа гэд сэтгүүлч байгаа. Манай энэ хэргийг юу яасан? Их сурвалж жимэний шижир туяа сая гаруй төгрөг авсан. За хэвлэлийн баг хурал хийлгэхэд чинь бас нэг сайт мөнгө авсан гэсэн. Тэр ямар сайт вэ? Тогцгийн нөгөөд хэдэн төгрөг авсан танаас? 400 мянган төгрөг. За манай сэтгүүлчтэй хэвлэлийн баг хурал үсрээд 150-аас 200 мянган төгрөг байдаг. 400 мянган төгрөг аваад ичгүй хэвлэлийн баг хурал хийлгэсэн туг эмэн. За их сурвалж эмэн сайтын шижир туяа сая гаруй төгрөг авч хүний зовлон дээр мөнгө хийсэн байгаа байхгүй юу? Манай сэтгүүлчид ингээд альва нэг нийгмийн одоо энэ нөгөө дарангуйлж ядарч болор нэгэд энэ сэтгүүлч нөгөөд цааш нөгөөд бас би бас хуулийн зөвлөх авсан. Тэгэл нэвтрэл хийж өгсөн тэрүүндээ л орсон байх гэж би бод. Тэр мөнгнүүд нь зарцуулагдсан байх гэж бодож байна. Юм хийж өгсөн би тэгээд тэгжил бодож байгаа шүү дээ. 7-гийн 7 хүн амь насаа алдаад зовж яваа энэ ээжээс мөнгө авахгүйгээр нэвтрүүлэг хийчих. Тим сэтгэл манай хэвлэлийнхэнд байхгүй л байгаа байхгүй. Сайн тэмдэглээд аваарай. Туг эмэн их сурвалж эмэний шижир туяа гэдэг сэтгүүлч нар мөнгө авсан байна. Та хэвлэлийн баг хурал хийхэд Монгол Ньюс агентлагт 200 мянган төгрөг төлсөн байлээ. Би Монгол Ньюс агентлагаас асуусан. Гэтэл 400 мянган төгрөгийг юунд зарцуулсан ойлгомжгүй. Уу ер нь мөнгө авах ёстой юм уу сэтгүүлчтэй? Ичээд байгаа байхгүй юу?
яагаад үнний төлөө явахад мөнгө авах ёстой гэж, яагаад тань шиг ингэж энэ нийгэм дадлагдж байгаа прокурор цагдаагийнхны хүчин тавтагж байгаа энэ хүнээс мөнгө би мэрэгжил нэгтүүдийнхээ өмнөөс ичээд байгаа юм. Тийм учраас энэ асуудлыг олонний өмнө ил тавьж байгаа юм л да. Та ямар өмгөөлөгчтэй байгаа? Бас танаас мөнгө авч байгаа юу? Сүүлийн өмгөөлөгч үү? Нэрийн одоо 2 өмгөөлөгч авсан шүү дээ би. Та нэрийг хэлмээргүй бол хэлэхгүй байж болно уу? Заавал би өмгөөлөгчийн нэрийг дурдмааргүй байна. Дахиад л их өндөр үнэтэй авч байгаа юм биш үстэй л гэж санаа зовоод байгаа. Яг хуу 10 сая гэж байгаа тэгэл би бас мөнгө төгрөг муута 6 сая гээл тэгэл 3 сая нөгчөөл 3 сая нь хэрэг юу хахаар өгнөгээд гэрээгээ хийсэн байх шүү дээ. Тэгэл өгч чадаагүй л байгаа юм байна те. Гэтэл хэрэг хэрэгсэхгүй болчихлоо тийм үү? Хэрэгсэхгүй болчихж байгаа юм тэгээд яачих чаа шүү дээ. Тэгэхээр тэр өмгөөлөгч 3 сая таны эрх ашигыг хамгаалж чадаагүй шүү дээ. За одоо та яая гэж бодож байна? За ингээд Төв аймгийн прокурор бол таны хэргийг үнэн зөв шийднэ гэдэгт та бол эргэлзэж байна гэж хэлсэн. Тэгэхээр би таныг эртээ Твлийн баг хурал дээрээс Монгол улсыг ерөнхийлөгчөд улсын их хурлын даргаад хууль зүйн сайдад хууль зүйн байнгын хороонд хандсан гэж сонссон. Та юунуудаа хүсэлтээ өгч гисэн үү? Өгцөө. Би бүр одоо өгөөд бас нэлээд удаж байна. Ямар нэгэн хариу өгсөн үү тань? Одоо засгийн газар одоо их хөрсөх юуны одоо ерхий сайдч хариу өгсөн хуралдсан. Тэгээд танаа энэ хэргийн юг одоо хүсэлтийг авч манайх ярилцж хуралдлаа. Одоо цагдаагийн ерөнхий газар руу 2% явууллаа. Нэг нь хохирогч тал руу өгөөрөө гэсэн байгаа. Тэгээд энэ ууган цэцгийг арга хэмжээ аав гэд манайх явуулж байна гэж надад хэлсэн. Уцаар хэлсэн. Би маш их баярлж байна. Тийм бас ямар ч гэсэн миний хүсэлтийг хүлээж аваад хариу өгөөд ингээд хөрөлсөх ерөнхийлөгч бас баярлж байна. Хөрөлсөх ерөнхий сайд засгийн газар ерөнхий сайд анхаарч байгаа бол бас та ерөөсөө сандрах хэрэг угаасаа одоо та бүхэн ярилцлага ингээд дуусж байна. Тэгэхээр та одоо хамгийн сүүлд миний асуугаагүй юм уу эсвэл хэлхийг хүсэж байгаа тийм үгүй бол та 50 сайхан хэлээрэй. Одоо юу? Тий, одоо ингээд нэвтрүүлэг дуусгаж байна. Тэгэхээр танд хэлье гэж бодож явсан хэлж амжаагүй үг байвал одоо та би одоо энэ нөгөө нэг хэргийн газар ажилласан одоо Шинэ Баатар гэдэг энэ Шинэ Баатар гэдэг эсхийн зураг гаргасан. Энэ эсхийн зураг гаргасан цагдаач нь одоо 3 машин зурх байсныг 2 машин зураад тэгээд ноорог А цагаас Б цаг авсан ноорог зураг одоо ингээд ноорог зураг гэдээ байгаа штэ. Тэрийгэ хуулахдаа гэрчгүүгээр хуулаад тэр дор нь устгасан гэсэн байдгийг. Би хэргийн газраас нэг ширхэг үүсч алгуулахгүй гэж боддог байхгүй юу. Тэгсэн чинь бүр энэ одоо хэргийн материалыг устгах гэсэн чи юу гэсэн үг вэ? Энэ одоо тэгээд энэ одоо энэ дүгэлд яг энэ эхэлж одоо энэ хүмүүс одоо дотоод улмыг ажилласан. Тэгээд дотоод улмыг ажиллаж чад одоо энэ хэргийг одоо шийдэхгүй байгаад энэ эхэлж ажилласан хүмүүс нь одоо энэ ууган цэцэг маш их Шинэ Баатар тий Шинэ Баатар гомсромжав гэд ингээд энэ Улаанбаатар хотын хяналтын прокурор анх баяр энэ Насанбат арга нь одоо өөрөө утсан байдгийн хэрэг дээр тэр энэ Насанбат аргыг би бас одоо энэ хэрэг дээр очичоод одоо энэ Улаанбаатар хотын наашаа орж ирэх камер болгоныг яагаад шалгаагүй юм бэ? Энэ хүн жолоочийг яагаад ингэж удаашруулав? Өнөөдөр бүтэн жил одоо нугдуулав. Одоо яагаад хөдөө орон нутгийн цагдаа нарт ажилт нь хүндрэл учруулав? Энэ Насанбат дарга одоо яагаад энэ бүх энэ камер одоо камерчсан байж хат энэ цэцэг шагдар өнөөдөр дуудлага өгсөн гэж ядгийг их нэртэйгээ. Тэгэд энэ одоо дуудлага өгсөн байж хат яагаад ингэж дуудлагаар нь хөөгд гаргаад ирж болоогүй юм? Одоо хэрнээ энэ алтан цэцэг прокурор дуудлагын одоо энэ хоёр дуудлага өгсөн байна. Энийг одоо шүүлэгч гаргаж ирэх гэсэн боловч өнөөдөр Төв аймгийн прокурор нь боломжгүй гэсэн хариу өгсөн байлээ. Энэ хүний дуудлагыг яагаад нуу дарж байна? Тэгээд энэ өнөөдөр цагдаагийн энэ алтан цэцэг прокурор одоо энэ цагдаагийн энэ хүмүүсийг ер нь удирдах чиглүүлж ажилдгийм байна гэж би одоо ингэж
шудраг биш юм байна. Бүхэл бүтэн 7 хүний амь насн дээр өнөөдөр нялхнаад хүүхэд өнөөдөр 4 настайгаас 5 настай хүүхэд 3 сартаа манцуутай хүүхэд энэ бүгд явсаар идэл энэ эмэгтэй хүний хувьд одоо их хүний хувьд одоо өөрөө удамгүй юм шиг ийм сонин зан гаргачаад хогрогч ээж энэ одоо битээ баачлаараа гэж сууж яадаг энэ хуулинд байх асуудал уу? Би одоо энэ хүнд маш их гомдож байна. Харамсаж байна. За би одоо ингээд булгамаа энэ одоо мөнх баясгалан тий одоо мөнх баясгалан одоо энэ сэтгүүлчтэй одоо ингээд манай хэргийг одоо ингээд бас ингээд олон түмэнд ингээд өгч байгаад нь бас ярьж хэлж байгаад нь бас үнэн мөрийн төлөө үн төлбөргүй шүү дээ. Тий үн төлбөргүй ингээд зүтгэж одоо эн чинь одоо бас их цаваардсан их удаашрчихсан цаг хугацаа алдсан явах хүндээ танд болоод хэцүү юм дээр та энэ дээр одоо сэтгэл гаргаж сууж ин да гэж бодож байна би. Яг гоо энэ бол сэтгүүлч хүн болгоны үүрэг. Тэгэхээр би энэ нэвтрүүлгээр одоо мэрэгжилд нэгт найзуудтай тийм үнний төлөө ажилладаг бүх сэтгүүлч нарт уриалмаар байгаа. Төв аймгийн прокурор дарамтлуулаад нэр сүрээрээ хохироод байнгын дарамтанд байсан энэ хүмүүсийн төлөө ажиллаад тэр прокурор дээр нь очиод энэ хэргийг замхруулж байгаа хүмүүс дээр нь очиод хэдүүлээ хэдэн талаас нь сайхан сурвалжилж байгаа энэ хэргийн үнэн зөвийг олоход мань туслаач ээ энэ ээжэд туслаач ээ гэж уриалмаар байгаа. Ер нь уриалж миний уриалгыг хүлээж авах бах. Тэгэхээр та үнэн зөв ялна гэдэгт итэг. Заавал ялахын төлөө явах ёстой. Монгол улсын үндсэн хуулиар монгол хүний амь хэрвээ үнэтэй үнэлэгдэх ёстой юм бол энэ хэрэг заавал нэг тийш шийдэгдэх ёстой байхгүй. Тэгэхээр та ерөөсөө итгэлээ алдчихвал. За би одоо энэ Төв аймгийн прокурор Инхмаа, Алимаа, Эрхэнбаяр, Оюун цэцэг энэ одоо ажилласан энэ хэрэг дээр цаг хугацаа алдаж ажилласан энэ прокуроруудыг одоо прокурорудаас би одоо татгалзаж Улаанбаатар хот руу энэ хэргийг шилжүүлж ирээ гэсэн хүсэлтэй байна. Шалгуулмаар тийм Улаанбаатар. Тэр нарийн шинжилгээ гаргадаг одоо 7 хүний бүрэлдэхүүнтэй шинжээч нь томилуулмаар байна. Тэр физикийн хуулимуудаар нь яаж гаргадгийг тийм ээ. Өчнөө их энийг одоо нарийн задлаад үзэх юм бол одоо энэ их нарийн юм байгаа гэж бодож байна. Мэрэгчсэн хүмүүст тэрүүгээр нь оруулмаар байна гэж бодож байна. Энэ одоо энэ Улсын их хурлын гишүүн ерөнхийлөгч одоо эднэрт би хандсан эднэрийгээ би санаа сэтгэл гаргаж байна. Өнөөдөр энэ хэрэглээ улсын сайд тийм ээ их хурлын дарга анхаарал аваасаа гэж бодож байгаа байхгүй юу? Ер нь дурдах юм бол одоо нэлээд хэдэн хүмүүст өгсөндөө нэрийг тооцох юм бол одоо. За ингээд манай нэвтрүүлэг дуусах цаг болсон байна. За ингээд манай нэвтрүүлэг